За үзэгчдээ та бүхэн амралтын өдрийн мэнд хүргэе. Цаг үеийн хамгийн хэрэгтэй бодиттой мэдээллийг их сурвалжаас нь хүргэдэг тод зочин ярилцлагын цаг эхэлж байна. Тэгэхээр манай өнөөдрийн онцлог зочин бол нүдний их эмч Янжин Дулан байгаа юм а. За бидний урилгыг хүлээж аваад бидэнтэй хамтран ажиллаж байгаа танд баярлалаа. За энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэнд ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Тэгэхээр мэдээж бид хоёр өнөөдөр нүд ямар чухал эрхтэн бэ? Одоо нүдний эрүүл ах уу гэж юу, нүдээ яаж эрүүл сайхан байлгах юм гэд эдгээр асуудлаар ярилцсан. Хамгийн ихний асуулт бол сүүлийн үед энэ маш олон төрлийн өвчин гарах болсон. Тэгэхээр бидний огт мэддгүй өвчнүүд хүртэл гарах болсон. Тэгэхээр энэ нүдтэй холбоотой хамгийн сүүлд одоо нэлээд дэлгэрэнгүй байгаа ямар өвчлөл вэ? За ер нь сүүлийн үед сүүлийн 10 жилийн хугацаанд одоо хүмүүсийн ярьдгаар нүдний ханиад гэж энэ бол ерөнхийдөө мэрэгжлийн хүний хувьд хэлэхэд бол энэ вирусын гаралтай. Вирус дотор аденовирус гэж одоо салстыг гэмтээдэг энэ вирусын гаралтай агаар туслаар халддаг ийм халдвартай нүдний өрөвсөлт өвчин мэлэх дэлгэрэх болсон. Энэний гол учир нь бол яг ерөнхийдөө вирус бол ямар бичил организм юм бэ гэхээр ер нь бие махбодыг өвчлүүлэхдээ агаар туслын замаар халддаг. Ерөнхийдөө одоо хүний одоо эсэргүүцэл гэж ярьдаг, дархлаа гэж ярьдаг тийм ээ. Бие эсэргүүцэл сайн байвал энэ вирусын халдварт өртөх хүртэлт бол бага байдаг. Энэ бол халуун хүйтний улирал шилжих, за тэгээд хүмүүсийн ажил амралтын дэглэм алдагдах, хоол нойр алдагдах, хоол хуцлалтын буруу байдал эдгээрээс болоод хүний биеийн дархлаа унахад одоо тэр халдахдаа тийм одоо жоох масс бай бүгдийг ингэж хамарсан. Яг тэгвэл агаар туслын халдвар учраас нэлээд олон хүмүүс ярихдаа энэ нүдний ханиад гэж яриад байгаа. Энэ одоо мэрэгжлийн бос нэр боловч энэ бол яг агаар туслын замаар халдна гэснийг хэлээд байгаа юм. Гэхдээ зөвхөн нүдийг өвчлүүлээ зогсохгүй бие эрхтэн байна. Бүгдээрээ ийм нэг цогц учраас нүднээс эхлэх боловч бүх одоо эрхтэн системд байдаг энэ салстыг бүгдийг гэмтээдэг юм аюултай. Сүүлийн үед энэ нүдний ханиадыг гарч ирж байна. Тэгэхээр энэ яг юутай холбоотой бол нэгдүгээр хүний бие эсэргүүцэл нөгөөтэйгүр орчны бохирдол агарын бохирдол нөлөөлж байна уу? Тий, орчны бохирдол, агарын бохирдол утаа, за тэгээд энэ хоол хүнсний байдлын интерес болохоор хүний дархлаа унана шүү дээ. Одоо жишээлбэл хүний биеийн эсэргүүцэл гээл дархлаа сайжруулах гэж ингээл янз бүрийн хэрэгжилж идэг шүү дээ хүмүүс тийм ээ. Ер нь тэр дархлааны системийн дараатлаатай их холбоотой. Вирус ер нь хүний биеийн температураас жоохон дээшээ температурт ч юм уу ер нь өөрөө тийм өгдөг тийм юутай шүү дээ. Одоо тэгэхээр хүний биед байгаа дархлааны эсрүүд энэ үнийг ингээд тогтоогоод бариад устгаад ингээд явах чадвартай. Тэгээд хүний биеийн дархлаа багасхад жоохон ер нь бол өвчлөлтний чанар нэгсэн. Тийм л юм. Альва өвчнийг бид нэр яг учир шалтгааныг мэдэхгүйгээр өөрсдөө дур мэдээд эмчлэх юм тохиолдол байдаг. Нүдний ханиад хүрхсэн тохиолдолд яах вэ одоо би нүдний ханиад яг ингээд хүрэх гэж байна гэдэг хүн яаж мэдэх вэ? Анхны зовир байдаг юм бол тий. Энэ юм л да. Ер нь бол анхны зовироос гадна энэ нөгөө сая хэллээ шүү дээ агаар туслын замаар. Тэгэхээр жишээлбэл одоо нэг анги тангинд нэг хүүхэд нүдний ханиадтай гэдэг нүд нь улаацсан ирвэл дарийнхан тэрийг тусгаарлах хэрэгтэй. Одоо өөрөөр хэлбэл тэр коллегоос цэцэрлэгээ өгтөл цэцэрлэгтний явуулахгүй байх, сургуульд ангид орчихгүй байх, тэр байтугай ажилчин байвал одоо тэр нүд улаасан ажилчныг эдгэртэл ирүүлэхгүй байх. Тэр бол халдварыг таслан зогсоох гол арга нь. Зүгээр тэр одоо яг тэр хүний нүд өвдсөн, энэ хүүхдийн нүд өвдсөн гэж яваад байх юм бол тэр одоо анги тангинд байсан бүх хүмүүс ингээ агаар туслаар халдах. Тэгээд контактаар халдах их олон замаар халдчихдаг учраас энэ агаар туслаас халддаг учраас энэ ингэж таслан зогсоох хэрэгтэй. Тэгээд урьдчилан сэргийлэхдээ тэрнийг бүрэн төгс эмчилсэн байх хэрэгтэй. Нэг 2-3 хоног эмчин зөвлөгөө гүйцэтгсэн зөвлөгөөтэй ч гэсэн одоо эмчилгээ хийчгээд жоох улаалтан намдаа жоохон гайгүй болоод ирэхээр за болчихлоо гэд ингээд эмчилгээг бол таслан орхичдаг. Тэгэхээр энэ төгс эмчилгээ болж чадахгүй дахиад дахихдаа илүү хүндрэлтэйгээр дахин. Жишээлбэл зөвхөн салстын нүдний салст одоо улаагаад ингээд байдаг байсан бол цаашаа нэвэрлэг рүү норно. За бүр цаашлаад энэ цагаан унахаас бүр цаашлаад нүдний доторх одоо өвөйт гэх мэтэр хүндрээд явцдаг энэ аюултай. Тийм учраас эмчилгээ бол нэгдүгээр эмчийн зөвлөгөөгийн дагуу байх хэвээр. Хоёрдугаарт
бүрэн төгс байх хэвээр. Гуравдугаар урьдчилан сэргийлэлт байх хэвээр тийм. Бусдад талдаахгүй урьдчилан сэргийлэх хэвээр. За баярлалаа. Тэгэхээр бас энэ орчны бохирдолтой холбоотой юм лөө сүүлийн үед иргэдийн дунд нүд аргах гэдэг энэ баг өвчин юм уу завир нэлээ хэлэрх болсон. Энийгээ дагаад маш олон төрлийн нүдний тусаа хорог хэрэгжилж байна л да. Тэгэхээр энэ ер нь хэр зохимжтой юм бэ? Ер нь бол сая бол зөвхөн вирусны хорц өрөвслийн тухай ярьлаа. Хархаг өрөвсөл гэж байгаа. Ер нь өрөвсөлтэй өвчин бол хархаг өрөвсөл, хорц өрөвсөл гэж байгаа шүү дээ. Архаг өрөвсөл жишээлбэл аль ч эргэтэн системүүд ингээд архаг ходоодны өрөвсөл, архаг илэгний өрөвсөл, архаг үе мөчний өрөвсөл гэж архагссан хэлбэртэй орчгороо төрөний хэлдэг шиг хагас дотоо хэмжлээд архичдагтай холбоотой. Нэгдүгээр, хоёрдугаар энэ орчны агаарын бохирдол, дуутаа, унаар тоосчлт, нарийн тоосчлт бол за тэгээд одоо янз бүрийн эрүүл ахуйн энэ дэглэм алдагдсан байдлаас өгсөөлөд маш их архаг өрөвсөл удаан хугацаар явдаг л да. Нүдний гол архаг өрөвслийн гол шинжил бол улаах, аргах, нүд хорсох. Одоо ингэж явсаар байгаад нүд чин дотроо тэр остгаад байдаг, цэвэрлээд байдаг, чиглээд байдаг, ийм тижээгээд байдаг ийм системүүд нь архаг өрөвсөлд өртөөд ирэхээр тэр маш их аргадаг нөгөө тижээгээд чадвараа алдчихдаг, устгаад байдаг, тэднийг алдчихдаг учраас маш их улаалттай болоод тэгээд аргаад байдаг. Тэгсээр бас үлд нөгөө тэр нулимсны тослогийн болчиргаануудын архаг өрөвсөл явсаар байгаа тэр тослогийн болчиргаанууд тижээлэх чадвараа алдаад, ариутгах чадвараа алдаад ирэхээр нүд хурааших шинж тэмдэг идрээд өргөлж яадаг. Гэх мэтэр цаашаа нэг уламжлалаар ингээ яваад байдаг одоо тийм энгийн үед хамгийн гол нь бид нар нүд аргалаа гингүүтэл одоо энэ Япон солонгосоос маш олон энгийн тусаагаар орж ирж байна. Энийг л дур мэдээлэл байнга хэрэглээд байдаг л да. Энэ зохимжтой. Тэр бол одоо хэрэглэхэд бүр айхтрах буруу юм биш. Одоо нөгөө зүгээр байснаас зүлгэц суу гэж нэг үг байдагтай адилхан юм. Тэгвэл тэр маш их удаан хугацаар хэрэглэхэд бас нөгөө булчирхаан нүдний дотор ч одоо нүдний ирмэгээр зохины ирмгүүдээр маш их тослогийн булчирхай байна, ариутган нор ингээд ярьлаа ш. Тэднийг үйл ажиллагааг давмгаалждаг учраас бас жоохон нүд хурааших синдром гэдэг энийг үүсгэх гэдэг талтай удаан хэрэглэв. Тэгээд агаарын бохирдолт энэ орчны нөлөөнөөс гадна одоо энэ компьютер, телевизийн туяанууд бол маш их нөлөөлж штэ тийм ээ. Компьютер дээр маш их тоглоход мэдрэлийн ядаргаанаас хамгийн түрүү нүд ядраад эхэлдэг үстэй. Зүгээр компьютер дээр өдөржингөө суусан хүн бол хамгийн түрүүнд нүдний ядаргаа болоод нүдний ядаргаа болоод ирэхээр л яадаг үлээ нүдний уг чийлдэг, өвддөг, нүд анмаар болдог тийм ээ. Тэгж нүдний ядаргаа болсноос үлд цаашаа өрөвсөд л одоо өрөвсөлт өвчин болоод явна. Тэрнээсээ ганцхан нүд ядраа зогсохгүй шүү дээ. Мэдрэлжүүлэлт ядарч байгаа учраас энэ нүдрэлийн ядаргаа яад анивчдаг болон сүулдэ одоо дагтдаг болон зогсдог болон хүүхдүүд одоо бие мие ингээд эвгүй хөдлөгдөг болон толгоон дагтдаг болон сүулдэ ээрдэг болон гэх мэтэр чинь ингээд яваад нэг бие организм бол нэг юм учраас эхлэл байхад төгсгөл нь одоо дунд нь тасалж авахгүй бол энэ төгсгөл нь тийм их сайнаар төгсөхгүй гэдэг нь ойлгомжтой шүү дээ. Улам хүндэрдэг гэдэг. Сүүлдээ нойргүй болон сүүлдээ би одоо яах вэ нөгөө унтдаггүй болж ирснээс үлдэн одоо янз бүрийн болоод мэдрэлийн ядаргаа болоод бүр одоо энэ их компьютер тоглож байгаа хүүхэд мэдрэлийн ядаргаа болсоор байтал яадаг гэдэг нөгөө психоз өгдөг бүр одоо тэрнтэй адаптац болоод нөгөө донтолт өвчих амархан болоод байна шүү дээ. Компьютер тоглоход эхлээд нүд арга нь тэрнээс цаашаа хамгийн хурц зүйлүүд яваад байна шүү дээ. Тэгэхээр нүд аргаад ядраад эхлэнгүүт одоо тэрний тасан зогсоогоод нүдний өрөвслийн хувьд өрөвслийн зогсоогоод анивчаад байдаг мэдрэлийн гаралтай байвал мэдрэлийн энэ дэмжиж өгөөд зогсоогоод өрөвсөл яваад байвал өрөвслийн зогсоож өгөх шаардлагатай байна. Хамгийн